өглөөний мэндийн хургийн үзэгчтэй хөтөлбөр дуудах үрдэг ажилсаг Улаанбаатар болон эхлэж байна. Тэгэхээр 7 хоног бүр за нийслэл тэгдэж байгаа ажлуудаас онцлон нэг ажлын талаарх одоо дэлгэрэнгүй мэдээллийг хүргэдэг ажилсаг Улаанбаатар бүлэнд маань ярилцлага хүрэхээр нийслэлийн засаг даргын тамгын газрын хөвлийн төлөөлөгч сугар ирсэн байна. Өглөөний мэндийн хургийн. Өглөөний. За, урилга хүлээж авсанд баярлалаа. Тэгэхээр хойло 7 хоног бүр нийслэлт хийж байгаа ажлуудаас дурдж нэг ажлыг онцолж байгаа. Тэгэхээр энэ 7 хоногийн үед нийслэлт хийгдэж байгаа гүүрэн байгууламжийн талаар мэдээллийг хүргэхээр урьсан байна. За тэгэхээр энэ эдгээр гүүрэн одоо байгууламжууд хаана хаана ямар байршлуудад хийгдэж байна, ажлын явц хэр үр дүнтэй, хэр одоо явцтай үргэлжилж байгаа талаар мэдээлэл хүргэе. За яг одоогийн байдлаар нийтдээ нийслэлийн хэмжээнд нэг 3 байршилд автоцамын гүүрэн байгууламж хийгдэж байна. За гүүрэн байгууламж яагаад онцолж байгаа вэ гэхээр энэ өөрөө автоцам тавихаас илүүтэй нөгөө байгаль орчны судалгаа хийх маш одоо юм нүсрэ ажлууд байдаг автоцам ёо гүрэн байгууламж бол тэгэхээр энэ ажлуудыг дуртаж хийх гэж мэдээлэл өгсөн. Тэгэд хамгийн эхний байршил нь гачууртаас хоошоогоо Улиастаагаас хоошоогоо Шарадны эцэс рүү одоо холбогдох юм автоцамын ажил хийж байгаа. Энийг гүрэн байгууламжийн ажил одоогийн байдлаар 30% тавьж байна. Тэгээ хотын даргын хувьд бол энэ гүрэн байгууламжийн ажлууд өөрө гүр барьсан барих нь энэ замын төвчрэл ачаал хуваалцахад бол чухал ач холбогдолтой учраас энэ ажлуудтай өнөөдөр явж танилцсан. За дараагийнх нь хамгийн том ажил энэ маш их хүлээлттэй байгаа ажил. Наадамчдын автоцамаас их тавны өргөнжлөө хүртэл буюу одоо иргэдийн нэрлэлцэн санаар Ярамгаас Урагшаа 1-р оруулын 10 өрөнгийн зах хүртэл 32-ын одоо уулзвар гэж ярьдаг. 32-ын тойрог гэж ярьдаг. Тэр хүртэл одоо 720 м урт гүүртэй ийм одоо автоцам барих ажлууд эхэлсэн явж байгаа. Одоогийн байдлаар 10% тавьж байгаа гэсэн мэдээлэл өгсөн. Тэгээд ер нь бол эрт эхлэх ёстой байсан. Гэхдээ энэ ажил нь өөрөө нөгөө туулгаал дээгүүр явж байгаа. Тэнд барилга байгууламж орох одоо гүүрийн тулгуур барих шаардлагатай учраас байгаль орчинд нөлөөлөх үндний их усур ялангуяа энэ гүүрийн доогуур бол нөгөө цэвэр усны нөөцийн одоо ийм талбай байгаа. Тэгэхээр энэ дээгүүр яаж яах вэ? Одоо бүх бүтээн байгуулалтаа энэ байгаль орчин сөрөг нөлөөгөөр хийх үү гэх мэтэр ингээд төлөвлөх төвөгшөлтэй асуудлууд маш их байсан. Тэгээд энэ ярамгийн энэ ажил бол гүрийн энэ ажил эхний хэсэг нь бол 300 гаруй метр урттай гүр, хоёр гүр байх юм. 300 гаруй метр урттай гүрийн ажил бол одоо 10% тавьж байна гэсэн юм мэдээллийг өгсөн. Тэгээд энэ өөрөө эхний хэлчийн одоо эх оны 2023 оны 10 сар гэхэд эхний хэлцэн буюу одоо ярамгийн замаас урагшаага тэц дөрвийн зам хүртэл одоо энэ гүрэн байгууламж автоцамын ажлууд нь холбогдчихно гэсэн үг. Эх оны намар үдээд гэсэн үг. Мэдээж энэ дээр нөгөө давагдшгүй өвчин зүйл буюу энэ хэлийн нөхцөл байдал, дайны нөхцөл байдал, бараа бүтээгдэхүүний инфляцийн өсөлт зэрэг онцгой нөлөөлчгүй энэ ажил хөдөлгөөндөө явах боломжтой гэсэн юм мэдээлэл гүйцэтгэгч компани өгсөн. За дээрэс нь энэ дээр бас нэмээд мэдээлэл өгөхөд Ярмаг тал руугаа явж байгаа үзүүр нь өөрөө шууд цаашаага одоо чигээр одоо Ярмагийн зам байгаа шүү дээ. Тэр зам дээгүүр яваад цаашаа уулынхаа билээр одоо хурдны замтай холбогдох юм төлөвлөлт бол хийгдчихэ. Тэгэхээр энэ өөрөөр хэлбэл юу гэж хэлж нөхөр одоо нисэх чиглэлээс ирж байгаа тээврийн хэрэгслийн ачааллыг шууд одоо авах юм боломж хүрч байгаа. Тэгэхээр Ярмаг өөрөө одоо байгаль орчны яамнаас газрыг олгодог. Тэн дээр ингээд төлөвлөлт хийх, сууршлын бүс бий болох юм төлөвлөлт хийдэг ийм газар. Тэр тэнд ялцчих одоо ингээд өнгөрсөн хугацаанд төлөвлөлт бий болчихсон. Маш олон төвлөрөл бий болчихсон. Маш олон одоо иргэд тээвэр хэрэгслийн ачаал бий болчихсон. Ийм нөхцөлд одоо энийг шийдэх гол гарц нь бол одоо энэ гүүрийн ажил байж байгаа. Маш чухал ач холбогдолтой юм ажил гэж хэлэгдчихэв. За тэгээд үүнээс гадна зайсангийн бетон гүрийн өргөтгөл шинжилгээ ажлууд бас хийгдэх юм. Хийгдээд явж байгаа. Одоо ажил нь эхлээд газар шорины ажил нь эхэлсэн байлээ. Зургийг нь бас та бүхэнд өгчийг харуулах боломжтой. Тэр энэ ажил одоо эхний хэлж энэ одоо байгаа ярамгийн гүр өөрөө хоёр урсгалтай. Тэр энэ 67 онд баригдсан гүрийн хажуу талд нь дахиад шинээр гүр барьж байгаа. Нийтдээ 4 урсгалтай болох гэдэг. А тэгээд
одоо байгаа гүрийг их одоо шинээр барих гүр нь ашиглалтанд орсны дараа одоо байгаа гүрийг нураагаад дахиад шинжилж байна гэсэн. За ингээд энэ дөрвөн игнээтэй хоёр урсгалтай ийм одоо зам болсны дараа энэ гүрийн үргэлжлэл нь өөрөө одоо одоо хайсаас хайс зайсан талаас орж ирж байгаа энэ уул зураг шүү дээ. Зайсангийн зайсангийн уул зураг шүү дээ. Тэр уул зураг өгтөлцөлг болох юм. Дээгүүр нь явуулна гэсэн. Одоо урдаасаа хойноосоо урагшаа чиглэх хөдөлгөөн нь одоо дээгүүр яваад уулын замын чигээр яв. Тэгэхээр тэнд гэрлэн төхөө байхгүй дөрвөн замын уул зураг байхгүй болно гэсэн. За цаашлаад энэ зайсан тойрсон энэ замуудыг нэг чигээр урсгалтай болно гэсэн. Одоо зайсан гүр дөр яваад ингээ хаошо өгсөд хаша одоо югаараа за юу гэж нэрлэдэг вэ? Засангийн одоо эцсэрээ ингэж тойрж орж ирдэг юм одоо нэг чиг урсгалтай болж өгдөг гэсэн. Тэгэхээр тэнд одоо эдгээр төлөвлөлт бий болох төлөвлөгөө байхгүй энэ байгалийн дархан цацт газар ихтэй сууршлын бас ялчгүй бий болчихсон. Тэгэхээр энэ дэр нийслэлээс энэ төгжрэл ачааллыг шийдэл гаргах зайлшгүй шаардлага байгаа учраас энэ ажлууд эхэлж байгаа. Тэгэхээр өөрөөр хэлэх юм бол өнөөдөр хийж байгаа энэ гүр 225 м урттай энэ гүр хоёр игнэ гүр бол зөвхөн одоо нэг гүр шинжлэх тухай асуудал биш юм. Тэгэхээр өөрөөр хэлбэл энэ зайсангийн төвчрлийг ачааллыг бууруулах хэмжээний том одоо ажлын эхлэл, цогц ажлын эхлэл гэж хэлж болно. Ийм ажлууд хийгдэж байгаа. За дээрэс нь бас яргоо хүний гарц гүрэн гарц барих ажлууд бас 6 маршилт хийгдсэн. Яргоо нь зөвхөн яргоо тэр та бүхэн бас анзаараад хараад үзэрэн шинэ гүр нөгөө явгууны замгүй байсан. Тэгэхээр энэ дөр шинэ гүр явгууны зам өнөөдөр очиод ажиллахад бол нэгтсэн байна. Энэний хамгийн том давуу тал нь юу вэ нөхөр? Дугуйтаа хүн болоод тэр гинцэртэй хүн явах юм боломжтой налуу замтай. Мэдээж одоо маш урт юм налуу замууд хийгдсэн байгаа. Зургуудыг хараад эсвэл очиод үзэхэд байна. За хайлаа дэлгэцэн дээр бас харуулад байна. Харуулчихж байна. Тэгэхээр энэ өөрөө цаашид ер нь энэ Улаанбаатар хотын голоор хуваасан энэ брезер дээгүр энэ явгууны гарцуудыг нэмэх ажлууд хийгдэх юм. Тэгэхээр энэ юу талбарт энэ хөр бид одоо шинэ гүрээр эсвэл их тавны гүрээр эсвэл нарны гүрээр заавал одоо тэр хэрэгсэлтэд явах шаардлагатай болж хотын төв болоход. Энийг 6 байршилд одоо тухайлбал наран туул захын урд гэдэг юм ингээд замын цагдаагийн урд ч гэдэг ингээд явган хүний гарцуудыг нэмээд хөр энэ явган зорчигчийн зорчилт нэмэгдээд эхэлнэ гэсэн. Тэгэхээр энэ бас нөгөө төвчрэлт нь болох гол ажлууд. Тэгэхээр яг энэ стандартууд одоо энд өмөрдөгч байгаа дээрээ бүхэгдээ дээвэртэй. За тэгээд явганы налуу зам нь яг стандартын дагуу уналттай хийгдсэн. Ийм одоо ажлууд хийгдэд дууссан байна. За энэ одоо гүрэн байгууламж явганы гүрэн байгууламж авт замын гүрэн байгууламж ажлууд явагдана. Иймэрхүү явцтай байна. За одоо бол одоо тийм ээ замын ачаал төгжрөл мэдээж одоо дээд зэгтээ бас хурцгсан ачааллыг бууруулах маш улан ажлууд хийгдэж байгаа. Яг одоо эдгээр дөрөлдөгдсөн байршлуудад гүрэн одоо байгууламж тийм ээ явган хүний замуудыг шийтснээр нийслэл хотын одоо автоцмын төгжрлийн хичнээн хувь багасна гэсэн урьдчилсан одоо судалгаатай байгаа. За яг энийг одоо жишээлбэл нэг гүр бариад эсвэл одоо өнөөдөр баригдаж байгаа энэ 3 гүр бариад эн төвчрэл төдөөөр буурна гэж хэлэхэд бас хүндрэлтэй. Яагаад гэхээр гүүрнээс гадна энэ орц гарц зорчилт хөдөлгөөнөөс гадна энэ төлөвлөлт хот төлөвлөлт тийм ээ. За энэ сургалт зэрэглийн хүртээмжийн асуудал гэн олон зүйлс шалтгаалж байгаа учраас энэ дан газрын гурван гүрийг бариад тодорхой юм үр дүн гарна гэж хэлэхэд бас хүндрэлтэй. Тэгэхээр за жишээлбэл ингэж хэлж болох юм. Одоо Улаанбаатар хотын тэр аяар нь төвчрэл юм шиг одоо тухайн байршлуудын ачааллыг тодорхой 20% орчим хувиар бууруулах юм боломжууд байгаа гэж тооцолж байна. Тэгэхээр за өнөөдрийн тэр түрүүн хэлсэн нөгөө ярамгийн гүрийг ярамгийн замыг хоошоо 21-р хороотой холбох энэ ажил түрүүний хэлсэн нөгөө дээгүүр нь яваад хурдны замтай шууд холбогдох энэ одоо ажлууд ингээд хээгдэж бүрэн дуусах юм бол ярамгийн замын ачаалал тэр хэсгийн ачаалал 50 орчим аваар буурах боломжтой гэж тооцоолсон. 50 орчим аваар болох боломжтой. Гэхдээ энэ нөгөө цаашаа хийгдэх одоо тэр уулын билээр явах зам гэдэг юм уу. Энэ замууд бол тийм одоо
одоо бүх зүйл нь бэлэн болсон байгаа ажил биш. Зүгээр энэ бол төлөвлөгөө гараад ингээд зураг төсөл нь одоо зурагтай явчихээн. Дээрээс нь энэ дэр хөрөнгө оруулагч олох шаардлагатай ингээд. Маш олон ажлууд байгаа. Гэхдээ энэ ингээд зөвхөн хэрэгжиж чадах юм бол 50 орчим хувир. За зайсангийнх мөн адил бас тэнд зорчих одоо дэгүүр нь давална гэдэг чинь шүү дээ. Тэгэхээр тийшээ байнга явдаг иргэдийн хувьд бол мэдэж байгаа. Яг зайсангийн уулзвард орчиход өгч ирчихдэг. Хаашаа очиалаа авдаг. Тэгэхээр тэнд одоо ямар нэгэн одоо хоёр урсгал хоорондоо огтлонцохгүй болчихж шүү дээ. Нэгэн дээгүүр нь яваад нэгэн доогуур нь явчихж байна. Тэгэхээр ингээм ийм одоо зохион байгуулалтыг хийчих юм бол мөн л одоо бас хариуст дэш хуваар тэр орчим юм. Тэгэхээр нөгөө иргэдийн зүгээс юу гэж болоход өгөхөр энэ ажлуудыг хийснээр одоо энэ гүрийг барьснаар төгжрэл төвөр буурна гэдэг ийм мэдээллийг өгчхөр энэ өөрөө яг Улаанбаатар хотын тэр чигээр нь одоо яригдах юм шиг ийм ойлголт тас төрөв. Тэгэхээр энэ бүх байршлууд маш олон байршлуудад ингээд инженерүүд мэрэгжлийн хүмүүс судалгаа хийж байгаа. За энд ийм асуудал байна. Энэ асуудлыг гүр байгууламжаар шийдэх боломжтой. Энэ уул зүрийн дахин инженерчлэлээр шийдэх боломжтой гэдэг ингээд өөр өөр тус тустай асуудлууд багт. Тухайн байршлуудыг за зорчих хэсгийн хамгийн ачаалл үүсгдэг хэсгүүд гэж харж болох уу? Тэг ер нь яг шийдэх шаардлагатай байгаа ажлууд одоо цэгүүд л гэсэн үг. Тухайлбал зайсангийн уул зүрдээр очилт өгч ирчихдэг тий. За ярамг гэх юм бол зөвхөн ярамгийн гүрээр эсвэл уулын замаар энэ хоёр өөрөө хотын төв рүү орж байгаа гол энэ хоёр зам өөрөө ачааллаа дийлхэ болчихсон. Ямар хэмжээнд гэдэггүй бүх өдрийн турш барууд үжилтэй шахах үед маш их бүр иргэд бухимдалтай байдаг. Тэндээс сууршлын үс нь маш их болчихсон. Одоо ч дахиад нэмэлт барилгууд баригдчихлаа. Ийм нөхцөл байдал тоо. Тэгэхээр энийг шийдэх боломж нь ерөөсөө л энэ шингүүр. А дээрэс нь нөгөө ял артын. За энэ хүү ажил маань ер нь хэр төвшөнд явж байна? Ял арт. За ял артын бол Улсын хурал засгийн газрын тогтоолууд гарч Улаанбаатар хотод шин төрлийн мастер анзайд буюу ялартыг нэвтрүүлэх энэ ажил бол бодлогын хувьд төрийн бодлогын хувьд бол баталгаажсан байна. За өнгөрсөн хаврын хувьд бол энэ 500 сая долларын батлан даалт гаргах тухай асуудал улсын хурал дээр яригдаад за улс төрчдийн хувьд бол энэ хэтэрхий зардал гарах нь байна. Энэ эрсдэл бол одоо улсын өрийн даазыг одоо нэмэгдүүлнэ гэдэг ийм одоо тайлбар хэлээд тэг энэ дээр ажлын хэсэг гарсан байна. Тэгэхдээ ажлын хэсэг гараад энэ дээр одоо нэг удаа хуралдааг үгсэн юм мэдээлт. Өөрөөр хэлэх юм бол энэ ажил үндсэндээ одоо тэр батлан даалт гарах ажил үндсэндээ зогссон. Гэхдээ зөвхөн батлан даалт гарах ажил л зогссон байна гэсэн үг. А хотын удирдлагуудын зүгээс одоо баримталж байгаа бодлого юу гэхээр энэ ЛРТ-ийн төсөл бол Улаанбаатар хотын энэ замын төвчрлийг шийдэх хамгийн гол ажлуудын нэг мөн. А тийм учраас нэг зайлшгүй хийх шаардлагатай. За одоо иргэдийн зүгээс олон төрлийн саналууд гардаг. Би арти буюу одоо зам дээр явдаг, газраар явдаг ийм одоо нэг төрлийн метро шүү дээ, тийм. Нэг төрлийн мастер ансайтыг би болгох тухай саналж явдаг. Эсвэл бол бүр хонгил ухаж метро явуулах ийм санал явдаг. Тэгэхээр метроны хувьд бол одоо энэ ЛРТ төслөөс 3 дахин өндөр зардалтай. Тэгэхээр төсөв мөнгө одоо энэ 500 сая доллар төр батлан даалт гаргах хэсгээр маш их маргаантай байгаа. Энэ үед бол метро барих гэхэд энэ дэр хийж чадах уугүй юу? Өртгөн бас маш өндөр. Тэгэхээр өртгөө эргүүлээд нөхөж чадах уугүй юу? Одоо Улаанбаатар хот хэдийгээр 1 сая 500 мянган хүн амтаж гисэн метронд бол одоо эдийн засгийн хувьд өртгөө нөхөх юм, зардлаа нөхөх юм хэмжээнд байх уугүй юу гэдэг асуудал яригдчихэж байгаа. Тэгэхээр энэ бол зохимжгүй байна, одоохондоо зохимжгүй байна. BRT төсөл гэдэг нь бол бас л яг автобусны адилхан нэг нэгээр ингээд тустай юм. Гэтэл өнөөдөр Улаанбаатар хот өнгөрсөн 30 жилийн хугацаанд хот төлөвлөлтийн хувьд маш их үүрэгдсэн. Замаа өргөтгөх боломжгүй. Одоо жишээлбэл BRT төсөл явуулахын тулд тэнд дээр нэг нэг дахиж барих шаардлагатай болно гэсэн. Тэгэхээр энэ дээр өөрөө одоо боломж нь орон зайны хувьд боломж нь бас хомс болчиход байгаа. Тэгэхээр хамгийн одоо боломжтой хөлбөрийг судлаад энэ LRT буюу юм гүрэн толгууртай бетоны толгууртай гүрэн байгууламжтай дээгүүр явдаг юм ЛРТ төслийг явуулах юм ажлуудыг хийж байгаа. Эхний одоо ямар ч байсан тэр 5 дугаар сард эхлэх төлөвлөгөөгөр бол энэ зөвлийн батлан даалт гарах боломжгүй гэж үзсэн учраас энэ ажил зогссон учраас одоо нийслэлийн удирдлагууд бол өөр ямар санхүүгийн хөсөөр шийдэх боломжтой вэ гэдэг энэ гарц гаргалгаа хаагаад явж байна. За өнгөрсөн онд 2021 онд тийм ээ хийхээр одоо санаачилсан. За энэ онд 22 онд хийхээр төлөвлөсөн маш олон
зам замын байгууламж тийм ээ явган болон дугуйн замууд гэд энэ онд хийгдэхэр одоо төсвийн хөрөнгөөр бол нийслэлийн хөрөнгө оруулалтаар хийгдсэн маш олон одоо ажлуудыг хойлоо мэдээлэлд явсан мэдээлсэн ажлууд маань ч гэсэн одоо үр дүнд хүрээд тийм ээ хийгдээд дууссан олон мэдээллийг одоо үзэгчдэд хүргэсэн за энэ удаад бол нийслэлд хийгдэж байгаа гүүрэн байгууламжийн талаар болон ЭЛАРТ төслийн талаар одоо зогсгон ч гэсэн мэдээллийг Энд нэг нэмэт хэлчихээд ер нь бол одоо энэ маш олон ажлуудыг хийж байгаа 400 орчим төр бомд хөрөөс төсөөлсөн ажлууд гүрэн байгууламжуудын явган ууны зам шинжилгээ ажлууд гэдэг энэ бүгд өөрөө замын төгсрөл гэдэг маань өөрөө 30 жил хоригдлогдсон асуудал маш олон асуудлуудыг одоо салбаруудыг ингэж хамдаг хамжиж хамаад юм үүссэн юм асуудал учраас энийг одоо 1 жилийн дотор 2 жилийн дотор бол үнэн шийдэх ямар ч боломж байхгүй шүү гэдэг бол иргэд бас хүлэн зөвшөөрөх хэрэгтэй Гэхдээ захаас үр дүн бас тийм. Гэхдээ энэ одоо бүхэл талаас нь аль болох байж болох хамгийн том үр дүн гаргахын төлөө бол хичээж ажиллаж байгаа. Гэхдээ энийг ийм тийм дөрвөн хугацаанд бол шийдэх боломжгүй гэдгийг бол иргэд өөрсдөө хүлээн зөвшөөрөх ёстой. Яагаад гэхээр одоо хотын төвчлэл эсрэг юу хийж байгаа юм бэ? Яа үр дүнгүй шүү дээ гэдэг ийм одоо шүмжлүүд маш их байна л дээ. Гэхдээ энийг ингэж нэг амсгаагаар нэг хоёр ажил хийгээд шийдэх ямар ч боломжгүй шүү энийг хүлэн зөвшөөрөх ёстой шүү. А одоо байгаа өдөртөө өдөрлөгүүд бол байж болох одоо энэ төгжрлийн асуудлыг шийдэхин төлөө л одоо бүх хил талаас нь ажлуудыг бол хийгээд явж байгаа гэдэг л хэрэгтэй байна. Төгжрлийг бууруулахад тийм ээ иргэн бүрийн бас оролцоо чухал юм гэдэг бас ярилцлагынхаа төгсгөлд хэлхэн зүйтэй байх гэж бодож байна. Ингээд мэдээлэл өгсөнд баярлалаа. Ажилтнаа амжилт хүсье. Амжилт. За үзэгч та бүхэнд ажилласаг Улаанбаатар болон за нийслэлд хийгдэж байгаа гүүрэн байгууламж за төвчрлийг хэрхэн бууруулах талаар нийслэлээс хийж байгаа зарим ажлуудаас мэдээлэл олгон хүргэлээ хамт байсанд баярлалаа үргэлжлүүлэн өглөөний мэд Улаанбаатар хөтөлбөртэй хамт таагаарай